За сайн байна уу хүүхдүүд. Өнгөрөх хичээлд одоо хичээлийн маань хугацаал унжирч 40 гаруй минут болсон учраас өвөө энэ хэсгийг дутуу орхисон байгаа. За яасан бэ гэхээр за энэ машин бол баруун тавчлуур даргалаар замын дагуу хөдлөнө. За хүн энэ хүм бол одоо яах вэ? Нөгөө тишээ явна. За ингэсэн баг. За ингэж. Гэтэл одоо энд бол очрол утгатай байгаа. Энэ хүн алхахгүй байгаа. Тийм ээ. За энэ хүнийг алхахдаг болно. За энэ машиныг за дээр нэг юу ч юм ямарваа нэг зүйл суудсан өөрөөр болгоноо. За ингэхлээр. Бид урд нь яасан бэ гэхлээр энэ хүнийг өмсгөл гэдэг хэсэг рүү ороод нөгөө тийш харуулсан. Уг нь ийм байш, тийм ээ. За ингэхлээр ямар боломж байдаг ах нь вэ гэхлээр нөгөө тийш нь тэгшимтэйгээр өөрчлөж болдог. Бас дээш нь доош нь янз бүрээр өөрчлөж бүх боломжууд байна гэсэн. За энэ машин машиныг яасан бэ гэхлээр уг нь машин бол энэ бол өмсгөл рүү ороогүй эндээ засагч чиглэл гэж машин нэг сонгоё. Чиглэл бол одоо 100 ийм биш. Тийм ээ. За яагаад бид нэр энийг өөрчилсөн бэ гэхлээр энэ машин бол ингээд жишээлбэл энд байсан тохиолдолд ингээд замаас гараад явчих учраас болохгүй шүү дээ, тийм ээ. Яасан бэ гэхлээр энэ машины одоо чиглэлийг яасан бэ гэхлээр өөрчилсөн. За энэ замын дагуу. За ингэж. За ийм хоёр зүйл хийсэн. За энэ хоёр. Ингэж очиг. За одоо ингэж. Нэг хөдөлгөөд үзье. Баруун тавчлуураар дарна, тийм ээ. Машин хөдлөн хүн нөгөө тийш яв. За нэг юм анзаараа. Энэ хүний хөдөлж байгаа юм баруун тавчлуур болохоор хасах таван алхам бол. Өөрөөр хэлбэл бид урагшаа биш баруун тавчлуур биш баруун тавчлуурын эсрэг зүг хасах тав утга юм. За машиных бол баруун тавчлуур дарахаар 12 алхам явна. А зүүн тавчлуур дарахаар ухрана хасахаар 2. Хамгийн гол нь өвөө нь юуг тайлбарлах гэсэн бай гэхээр энэ авах утгуудыг тайлбарлах гэж бодчих. За ингээд одоо үтнэ. За баруун тавчлуураа өөнд дарлаа. Явлаа. За энэ машин яах вэ? Явж байна. Хүн явж байна. Хүн бол явах биш. Юу яаж вэ? Тийм үү? Одоо энэ зүгээр гулгаад байна. Тийм учраас алхдаг болгоно. Өмсгөл рүүгээ ороод оо энэ хүнээ сонглоо. Тийм ээ? Сонголтыг мэдэн штэ. За ингээд хүнээ сонглоо. За ийм ийм алхаж байгаа зур зургууд байна, тийм ээ. За ингэхээр одоо яах вэ гэхээр бид хүн дээр бол нилээ хэдэн өмсгөл буюу одоо харагдах байдал байна. Тийм учраас яах вэ гэхээр за баруун тавчлуураа ихлэе янзлаад. Нөгөө бид дараах өмсгөл буюу дараах байдлыг харагдах байдлыг сонгоно. За ингээд чирээд иш оруулаа. За одоо ингээд туршиж байна. За баруун тавчлуураа өгөн дарлаа. Оо нөгөө тийш харчихжээ. За энэ аргагүй. Яагаад вэ гэхээр хөөхдөө энэ өмсгөлөө энэ хоёр дахь өмсгөл төр. Ингээд нөгөө тийш нь харуулчих шүү дээ. Одоо эднийг нөгөө тийш харж байгаа учраас бүгдээрингийн яах вэ? За ингээ зураг солигдохоор алхаж байгаа юм шиг болдог. Дүрмээрээ л одоо яваа. За ингээд. За төвч. Одоо бол харин алхаад явж байна, тийм ээ. Ингээ зөөрөө явж байна. Хүн явган замаар явж байна. Машин бол машиныхаа замаар явж байна. За ингээд. Одоо нэг бас дутагдал байна. За тэр дутагдлыг ярихын өмнө
өвөө дахиад нэг энэ хоосон машин явуулахгүй нэг дүр нэмчи. За ингээд дүр сонгохоор уг нь дүр сонгох гэж байж бол зүгээр байсан тийм ээ. За ингээд уг нь нөгөө гүгчээрэл явж штэ. За энэ фрог буюу мэлхийг сонглаа. За бид нэр програм бас дутагдал байгаа дандаа ингээд зөөгөөд байгаа биз. За. За ингээд эхлүүлэх тул тийм ээ. Одоо энийг бид заснаа. За энэ дэр машин дэр мэлхий суулгачлаа. За одоо мэлхийгээ бид яах вэ? Бас програмчлал. Тэгэхгүй бол одоо ингээд баруун тавчлуураа дарахлаа. Мэлхий маань ингээд үлдчихэж штэ. Тийм ээ. За тийм учраас мэлхийгээ цуг хөдөлгдөг бол. За тийм учраас яг машин дээр цуг машинтаа цуг хөдөлж байгаа учраас энийг хулнаа. Уулж ингээд давжгаад чирээд мэлхий рүү оруулчихна. За энийг та мэлхийд орж уугүй юу? За ингээд орсон байна тийм ээ. За баруун суун дарах яг адилхан 12 алхам яваа гэж байна. Ой нөө. За ингээд. За одоо төгөл. Зүүн товчлуур дарах үед аргашаа яв. За энийг бас яг чирээд. Ой. Бас иш оруулт. За одоо хоёулаа хуулагдчих юм. Оо хуулагдсан. Уулагч юм уу? Ой ингээд нэг доошоо орчоод идэв юм байл шүү. Энийг бол бас анхаарал ингээд дээшээ явуулчихнач. За эмчэнэс энийг чирээд энэ фрог гэдрөө оруулах. За тэг ингээ хоёулаа холгоцсон байна тийм ээ. Одоо яг мэлхий бол яг уу машинтай адилхан хөдлөх нь шүү дээ. За ингээ үгүй ята. За одоо нэг арааж яах. Оо ингээд яг уу мэлхийгээ бас налуу зур байдлаар хөдлөхгүй мэлхий маань ингээ бүр дэш өсрөө явуулчлаа. За ингийн тулд яах вэ? Бид одоо юм хийж байгаа юм чинь тий бүх юм ингээл сайхан үлгэр шиг бүтэхгүй шүү дээ. Өөрсдөө бүх юмыг бүтээн хий. Тийм ээ. За одоо ингээд одоо харна. Тэгвэл одоо мэлхийгээ яах вэ? Энд одоо хэдэн градус? Градус гэж байгаа маа. Та нар бол одоохондоо ара зөөгөө гэж боддог. Ийм налуу юм хэмжиж байгаа. За энэ 100 гэдэг хэмжээс дээр тавивал ингэж явж дээ, тийм ээ. Налуу болж дээ, тийм ээ. За та тэгвэл одоохондоо хэмжээсгээ л ойлгож байгаа. За ингээд энийг аваачаад яг уу чиглэлийг бас яг уу 100 болгоно. За ингээд өөр өөвөн энэгээр сохруулж чадахгүй байна. За ингээд бичсэн ч болно дөө. За. За ингээд. За ингээд одоо. Стари. Оо ингээд сах. Мэлхий бол яг одоо дээр нь байгаа юм шиг харагдаж байна тийм ээ. За. За гэтэл бидний энэ програмд нэг дутагдал байна. Юу вэ гэхээр ингээд гараа. За энийг бол бид ингээд зүүн товчлуур дараад буцаачих. Тийм ээ. За ингээд. За ингээд зүүн товчлуур дарахт нь одоо энэ энэ дээр дараах хөмсгөлийг хийж өгөөг. За тийм учраас яах вэ? Энэ дээр яг одоо нөгөө кинон дээр бол юмнууд ингээд буцдаг шттэ. Заавал хойшоо харахгүй. За баруун товчлуураа дарлаа. Зүүн товчлуураа дарлаа. За ингээ нэг юм одоо кинон дээр гардаг шиг буцах юм гэжтэй. Буцдаг юм гэж. За гэтэл одоо ингээл тоглоом эхлүүлэх болгонд. За бид нар ингэсэн бай. За ингээд тоглоом юу ах вэ? Энэ зүгээр энэ хэсгийг эхлүүлэхийн тулд бид яах вэ? Дандаа ингээ буцах товчлуураа дарч. Тоглоомд нэг эхлэх зэрэг байх шүү дээ. Бүгд нэг юм байна. Өөрөөр хэлбэл
энэ маань энэ машин маань энд одоо мэлхий энэ дээр нь суудсан энд ингээ юм эхлэнгууд одоо ийм байрлаа. За бид энэ товчлуураараа эхлүүлж болно. Энэ машин болон мэлхий хоёрыг энэ байрлалд хүнийг энэ байрлалд аваач болно. За тэгэхээр заавал энэгүүгээр хийгэр. Тэ мэ? Заавал эхлэхгүй. За тэгвэл өөр товчлуурал гаргаж байна. Яруус. Энийг ашиглахгүйгээр хийгэвэл. За тийм тоглоомнууд байдаг. Тэ дурын товчлуур дарагч гэдэг юм уу? Спейс товчлуурыг дарга гэсэн байдаг. За спейс товчлуур гэдэг бол өөрийн зургийн тавч. Энэ шүү. Чиний гарын энэ урт хоосон цай. Спейс. За энэ юун дээр бол буруу ичсэн байлээ нэг жаахан. За яах. Тэр яах. За тэгэхээр одоо бид спейс товчлуурыг дараад даруулна. За энэ дээр хизээ гэх үг хянах үе байна уу? Аа биш байна. Хизээ гэдэг үг. За энэ товчлуур спейс дарагдах үед гэж. За энийг яг нь ийм өөр байрлалд учраас яг энэ анхныхаа байрлалд оруулдаг зүйлийг хийх гэдэг нь шүү дээ. Тэгвэл одоо ингэнэ. Энэ ямар байрлалд байна? Бид үзсэн шүү дээ. Хөөхдөө одоо энэ. Энэ одоо ямар чигт байна гэдгийг харах шүү дээ. Энэ хамгийн ихний одоо юугаа олох гэдэг. Заахаа эхлээд энийг хийжсэн, хүнээ хийжсэн, хүнээ л яач. Энэ хүний байрлах чигийг олно, хамгийн ихний байрлах чиг. За энэ дээр байна шүү дээ. Одоо X214, X26 гэсэн байрлалд байгаа юм байна. Өөрөөр хэлбэл бид үтсэн шүү дээ. Одоо урдны хичээл дээр. Тийм ээ. Ийм энэ бол одоо цаанаа босоо буюу хевтэй тэнхлэхтэй байдаг. За өөнийн зурцсан санагдах. За өөрөөр хэлбэл ийм босоо тэнхлэхтэй. Ингиж харагдж байгаа бол бид яаж сэтгэх хүлээ гэхээр яг юм эхлэнгууд л одоо энэ тэг буюу тэг гэсэн тэг ийгсэн тэг ийгэргийн тэг гэсэн ийм байрлал дээр одоо бид нэр муур очиж. За ингээд цаанаа бол одоо дээшээгээд 180 доошоогоо хасах 180 баруун тишээ 240 нэмэх одоо зүүн тишээ 240 хасах ийм байрлалтай. Энийг бол одоо тэнхлэгийн систем буюу координат гэж нэрлэдэг тийм ээ. За ингээд жишээлбэл одоо энэ муур ихний байрлал тэг тэг байж байна. За ийшээ яг ингээд яваад энэ 100 дээр очивол яах вэ? Энэ X-ын 100 болчихно. Өөрөөр хэлбэл Y-ийн тэг хэвээрээ. Тийм ээ. Ягагтгүй л энэ дээш доошоо явсангүй шүү дээ. Яг энэ тэг дэнгэлэгтэр байж. За дахиад ингээд нэмэгдүүл 110, 120 гэж ингээд явагдчихэ, тийм үү? За ингээд энэ хоошоо яг энэ тэнхлэгтэрээ явуул яах вэ гэхээр X нь хасах утга авчихна. Хасах утга гэдгийг бол хэлсэн шүү дээ. Яруусо юм болгон хасах нэмэх гэдэг утгатай. Бид хүүтэн болохоор хасах тедэн хэм гэж ярьдаг. Халуун болохоор нэмэх тедэн хэм гэж ярьдаг. Тэ мэ? Яг л энэ шиг юм. Яг энэ тэг тэг гэдэг энэ одоо тэнхлэгийн эхлээс зүүн тишээ болохоор хасах утга авна, баруун тишээ болохоор нэмэх утга авна. За ингэж. За ингэж явал одоо энэ дээш явъя. Яг энэ X тэнхлэг нь хөдлөхгүйгээр явал X тэнхлэг нь тэг байгаад яг нь энэ дээрээс очихлоор 50. Өөрөөр хэлбэл энд тэнд 50 гэж тоо байна, тийм ээ. Тэг 50 гэсэн. X тэг Y 50 гэсэн утгатай. За тэгээд одоо энэ яг энэ 50 102-ийн харгалцах чиг дээр очивол яг X нь 100 энэ араараа энэ харгалцсан 100 Y-г нь 50 гэсэн одоо цэгт очиж байна гэж байна.
За энэ дээр бас адилхан энэ дээр хасах тавь дээр очлоо. За ингэвэл одоо Y тэнхлэг нь а тий Y тэнхлэг нь хасах тавь болчихно тийм үү. За энэ дээр бол юугийн тэмдэглэх учраас X нь бас хасах утга авчих. За гих мэтлэн. За энэ бол одоо ингээд координат гэдэг зүйл бол тодорхой болсон болоо гэж өгөө нь бодож байна. Тий. Өөрөөр хэлбэл яг л одоо бүх юм одоо хасахны их утга авдаг тэр л учраагаар явж байгаа гэсэн үг. За ингээд. За тийм учраас одоо энэ хүнийг яг энэ байрлал дээр навч. Ийм биш. Энэ хараараа ингээд жаахан хөдөлгөөл ингээд тавьчихлаар энэ X152 хас 29 цэг болчихж байгаа бол байгаа байрлал. За энд анх эхлүүлэхээр яах нь вэ? Бид нөгөө энэ эхлэл гэдгийн оронд спейс буюу энэ урт товчлуурыгаа л даруулах гэж байна шүү дээ. Голдуу тоглоомуд дээр энэ товчлуурыг давж эхэлдэг учраас одоо тэр байдал зохицуулж л хийх гэж байгаа. За хараа. Одоо энэ эмхтэй маань байрлал 215 хасах 30. Өөрөөр хэлбэл X нь ийшээ энэ дундлаас ийшээ өсчим чи 215. За тэнхлэгээс жоохон доош очихраас хасах 30 явсан. За ингээл бүх. За ингээд тавьчихна. Трата. Мус дээр нь бас яг энийг ойлцох хэрэгтэй. Аа үгүй энэ байрлал өөр шүү дээ. Тийм ээ. За тэгвэл одоо энэ чухамдаа тоглоом эхлэхэд энэ хүн байрлал дээр очих нь үгүй. Туршаад үзье. За ингээ явлаа. За одоо хоосон. За ух товчлуур буюу space товчлуураар авчих. Аа нөгөө хүн маань эхлэх гээд хамгийн ихний байрлал дээр очиж байна. Энэ энэ хоёрыг одоо очиулах нь. За энэ хоёр дүр маань ямар ямар чигт байрлах вэ гэдгийг удаарч. За одоо энийг сонгохлоор юурээс ойлгомжтой. За энэ хасах 73 хасах 80 дээр байх юм байна. За тэгэхээр одоо нөгөө спейс дарах үед за нэг space гэдэг товчлуурын нэртэй болсон шүү. За одоо ингээд харагдах уу? Оо нэг хөдөлгөөдэр байна. Энэ чигт очоо. Анхныхаа чигт. За ингээд одоо машина сонгоно буюу энэ дээрээ сонгоод хэзээ space. За хуулцсан ч болно те. Өөгийнхөө зааснаар. За одоо хөдлөхгүй. За одоо машины чинь энэ хоёр арай жахур байрлалд байгаа ха. Тийм ээ яг координат нь таарна гэж байна. За энэ тохиолдолд одоо бол ёстой анхныхаа байрлал. За ингээ явлаа, буцаалаа, явлаа. Чисна одоо юм ахлий гэвэл одоо тэр заавал тэр ногоон товчлуураа дарахгүй space буюу доорт хаосн зайны төвчлүүрийг зартлаа. Анхныхаа байрлалд очих хэрэгтэй. За ингээд. За ингээд энэ хэсэг бол энэ зүйл маань ингээд хийгдлээ. Энэ хэсгээр бол та бүхэн одоо ойлгосон байхаа. Одоо юу хийдэг ямар ямар боломжтой одоо нэгдүгээр анхны байрлал гэдэг юмд ямар ч товчлуураа очиж болох нь тийм ээ. Заавал энэ товчлуурыг одоо маус хэрэглэхгүйгээр дарах. За ингээ баруун зүүн товчлуураар бид бол яах нь вэ? Алхуулж ухрааж зүүн товчлуурыг бол яах вэ? Энэ програм дааруулж болох нь. За тэгээ энэ дөрүүдийг налгуулж болно. Энэ дөрүүдийг буцааж нөгөө чиглэлд нь хийж болох гэх мэтлэн асар олон боломж чиг бол одоо тайлбарлаа байна. За ингээд төсөл оруулах шүү. Одоо энэ
өөрийнхөө компьютер татгалах гээд одоо бидний төсөлч урд нь Scratch төсөл 3 гэдэг байшныг дарна. Ягагт нэмэх юм нэмэлт юм хийгдсэн хуучин дээрээ дарна. Яг тэр одоо энэ Scratch төсөл 3 гэдэг энэ нэр ха энэ програм дээр дараад болж байгаа. Өөрөөр хэлбэл бидний бичсэн програмч энд орсон байна. За ингээд. За тэгээд өвөө нь хэлж байна. Save буюу одоо энэ хадгалах гэсэн зочлуур дээр дараад хадгалж байна. За сувж байна. Do you replace it гэж байна тийм үү? Дарж хуулах уу гэж байна. Yes гэдэг дараад болж байна. За хүмүүс ээ. Ингээд өвөө нь бас нэг асуулт яа. Асуултанд хариулъя. За ганц л асуулт ус. За энэ бол бидний сая хийсэн зүйлүүд байх тийм ээ. Одоо ингэж урдны хичээл дээр хийсэн зүйлээ өвөө тайлбарлах гэж байна. За шинээр space гэдэг товчлуултаа нэлийн нэртэй боллоо. За ингэж. За энэ координатыг өвөө тайлбарлацгаа. За энэ асуулт. Тэгэхээр хүүхдүүд асуусан байна. Маш зөв асуулт. Шинээр дуу нэмж болсон тийм ээ бид өөр нэг партнерсан туу нэмсэн шүү дээ. Тэрийг бол ингэж өөрөө автомат цаанаасаа програмаа нэрлээд ирсэн. Тий. Хэрвээ дуу бичиж болсон юм чинь өмсгөл буюу харагдах байдлыг өөрчилж болох уу? Болноо. Өөрчилж болно, шинээр нэмж болно. Дүрийг нэмж болох уу? Болноо. Дүрийг яаж нэмж болно? Өөртөө гаднаас зураг оруулаад. Аа, орчин буюу харагдах тайз. Энэ тайзаа өөрчилж болох нь байна. За, энэ дээр бол дэвсгэр сонгох гэж байгаа. Энэ дээр бол дэвсгэр тайз зурах. Энэ одоо нэг нэрээр явчихгүй тайз гэдэг нэрээр. За яг бид нэг нэртэй тайз гэдэг нэрээр орчин яаж зураад бид өөрсдийнхөө зургийг энэ чинээс оруулж болно. Зурцсан. За энэ байна. Дэвсгэр файлаас оруулах. Файл гэдэг нь одоо бид компьютерт маань хадгалагдсан одоо бидний зурагч байж болон төрөв бид програмаа хадгалсан тийм ээ. Энэ зүйлсийг хэлдэг. За ингээд өөртөө сайхан зураг олоо. Одоо хамгийн эхэлд логогийнхын толгойд юу оруулж гэнэ вэ? Аав ээжийнхэн зургийг тодорхой хугацааны дараа гаргаад байж болох нь уу? Болох нь бай. Энд бол одоо бид аав ээжийнхэн компьютерт байгаа зургийг энэ дэвсгэр файлаас оруулчих болно. За өөрийнхөө зургийг яг уу? Наан жижигхэн зургийг ч юм уу тийм ээ? Эн дүрс сонгох гэдгээр энэ дүрс компьютераас оруулах гээд дүрс зураад өөрсдөө нэг зураг тавиад болно. Тэгээд за яг хөө дүрс тайз хоёрын ялгаа юу юм бэ гэхээр тайз нь хойноо байна, дүрс нь наанаа байна. Хид хідэн байдлаар хөдөлгөх боломжтой. Өөрөөр хэлбэл янз бүрийн өмсгөлүүдтэй гэсэн үг тийм ээ энд бол. А. За ингээ янз бүрийн дуу оруулахыг бол би үтсчин. За тэгээд за энд дуу сонгох болох нь байна. Янз бүрийн дуу гаднаас оруулж болох. Сайхан Монгол дуугаа оруулж болох нь байна. Гих мэтл. Асар том боломж байгааг одоо харсан байна хүүхдүүд. Баярлалаа шта. Тэг. Сайхан сайхан асуулт асууж гээ. Тэг хүүхдүүд ээ. Тэгээд одоо бид ийм байвал ийм байна. Ийм байвал ингэн гэдэг одоо янз бүрийн шийд гаргадаг одоо дараагийн тоглоом хийх хичээл дээр үз. Өвөн амтсангүй яагаадгүй одоо уртлын хичээл сунжраад тий ингэсэн одоо энэ хичээлийн дараа шууд өвөн өнөөдөр дахиад нэг хичээл гарга. Тэрэн дээр одоо тоглоомыг хийн өвөн одоо сууж байгаа тоглоом ихлэ хийчихье. А тэгээд бэлэн үзүүлэхгүй л ингээл татаал оруулаад ахлаар бид одоо энэ чэрэс энийг татж оруулдаг энэ төргээл энийг тайлбарлах хэрэггүй болсон одоо ингээд арилгач нь энэ төрийг тайлбарлах хэрэггүй учраас одоо
дандаа тийм үйлдэл хийгээд ахаар цаг алдаад байна. Тийм ээ. Хичээл маань 40 минут болсон. Тийм учраас бол одоо нэг 30-аас хэтрэхгүй бодно. Тий. Хичээе. Одоо тоглоом хийхтэй. Доохондоо энэ зүйлээ үзэж байгаарэ. Өнөөдөр өвөн тэр тоглоомыг хийгээд зарим хэсгийг одоо энэ програмын бэлэн үзүүлээд явахгүй бол цаг алдах юм. Тэртээ тэргүй одоо эднийг бид нар яаж татаж оруулах вэ? Яаж арилгах вэ? Блоко яаж хуулах вэ? Блок буюу энэ програмын хэсгийг л блок гэдэг байгаа шүү дээ. Энэ бол одоо гурван блок буюу гурван хэсгээс үүссэн програм байна. Тийм ээ. Энэ машин тамарх. Тэр зүйлийг ярья. Ингээд энэ зүйлөө тэр өвн өнөөдөр ч тавьж магадгүй тэр тоглоомыг маргааш тавьж магадгүй. За яг маргааш та тавьсан ч болох юм да. За ингээд амжилт хүсье хүүхдүүдээ. Дараагийн хичээлээр уулзтлаа баярлалаа.